Эмэгт иргэд малчдын санаачилгад үндэслэн шинэ хөдөө төслийг хэрэгжүүлэхээр боллоо. Үүнтэй холбоотой 22 сумын төлөөлөл оролцсон хилэлцүүлгээр бэлчээрийг нөхөн сэргээх нь хамгийн чухал гэдгийг хүндэн ярилцсан байна. Хилэлцүүлгийн үр дүнд малчдын тулгунтсан асуудлыг нэгтгэн дунд хугацааны хэрэгжүүлэх хөтөлбөр боловсруулахыг зорж байна. 3 жилийн хугацаанд хэрэгжих энэ хөтөлбөрт улсын төсвөөс 1.9 тэрбум төгрөг зарцуулахаар тусгажээ. Бид 2024 он дээр Монгол улсын одоо төсөв батлагдах үед бол Хинтэй аймаг дээр шинэ хөдөө хөтөлбөр зориулаад 1.9 тэрбум төгрөгийн одоо санхүүжилт тавигдсан байна. Тэгэхээр энэ санхүүжилтээ бид одоо энэ зөвхөн 1 жил ингээд өнгөрөх биш. Энийг 4 жилийн үйл ажиллагаа болж ингэж үргэлжлүүлье. А тэгвэл энэ татвар төлөгчдийн мөнгийг бид үр дүнтэй, ашигтай эргээд эдийн засагт болон энэ улс орны энэ хөдөө аж ахуйн салбарт үр шимээ өгөх ийм одоо төслүүдийг одоо бас эхлүүлье гэсэн ийм зорилгоор хийж байгаа. 2024-өөс 2027 онд ер нь шинэ хөдөө хөтөлбөрийг Хинтэй аймагт хэрэгжүүлье. Хэрэгжүүлэхдээ хэрхэн яаж илүү одоо өмнөх одоо аймагуудаас бусад одоо энэ туршлагуудаас илүү сайн одоо үр дүнтэй болох вэ гэдгийг энэ одоо талаас нь судалсан. За тэгээд нэг сар гарны хугацаанд бол үндсэндээ сумын сэргэлт гэдэг ийм одоо нэртэй форумыг Хинтэй аймгийн одоо 18 сум 5 дасгалтад бол өргөнүүлээд зохион байгуулаад төхөрлийн гишүүдтэй хамтран ажилласан юм аа. Тэгэхээр энэ одоо сумын сэргэлт хөтөлбөрийн хүрээнд бол одоо тодорхой сумын орнуудын иргэдийг одоо бүгднийг одоо цуглуулж гаад дөрвөн гол одоо салбарын хүрээнд бол ярилцсан байгаа бид нар. За хамгийн нэгдүгээрт бол одоо энэ өөрсдийнхөө сумандаа газар тариалангийн үйл ажиллагааг хэрхэн одоо нэмэгдүүлэх вэ? Хөлмжийн аж ахуйг одоо хэрхэн одоо нэмэгдүүлэх вэ гэдэг чиглэлийн саналуудыг бас ойлцсан. За ямар ямар асуудлууд байна вэ гэдэг тэр асуудлуудаа бол эрмэлсэн байна. Малчид малынхаа үйлдвэр угсааг сайжруулж, ашиг шимийг нэмэгдүүлэхээс гадна баталгаажсан үйлдвэр омгийн хэвтүүлж малын цөм зүргийг бий болгох, бэлчээрийг нөхөн сэргээх, түүхийдийг өндөрөх зэрэг саналуудыг дэвшүүллээ. Хөдөө орон нутгад амьдарч байгаа бид нар бол одоо малынхаа тоон дээр биш чанар дээр анхаарах нь одоо бүр нэг тэр нэн тэргүүн тавих асуудал болсон байна. Тэгээд одоо яаж энэс энэ зовлонгоо бэрхшээлээс гарах вэ гэх юм бол ер нь зүгээр одоо хөдөө аж ахуйгаа үнэхээр сайн хөгжүүлмээр байна. Тэг ганцхан төв орон нутгад биш те зүгээр хөдөөнөө хамгийн сайн тийм гаргалгааг л олж ер нь амьдруул эн биднэрт арай ойрхон юм болол гэж бид нар бодож байна да. Одоо энэ үйл бол цас ихтэй ер нь маш хүнд үйл болж байна. За энэ дээр одоо ер нь бол одоо энэ нэн дараа үйл одоо малчд маань бэлчээрийн хамсалт ямар болж байгаа вүлээ. За бүлэг хэсгээр нэгдэж одоо энэ ногоон төчөл тариалах одоо талбай хашиж хатан төчөлөө авах тал дээр бас маш даривтай одоо арга хэмжээ авч энийг одоо маш сайн ажиллуулгаж одоо ажиллах одоо нэг шаардлагатай байна. Бидний одоо энэ залуу малчид малчд гол тулгундаад байгаа одоо асуудал бол миний бодлоор бол энэ одоо сүүлийн үед малын таа толгой ихсэх. Тэгээд энэ ялангуяа энэ адуу отор нүдл их орж ирэх. Энэ асуудал бол манай сумын хувьд бас нэлээдгүй яригдж байгаа. Тэгээд энэ ялангуяа энэ адуу бол малыг бичээрийг бол одоо зөө зөө ихс далгалтыг үл их нэмэгдүүлж яадаг учраас ер нь энэ сүүлийн залуу малчид одоо миний бодлоор бол малын тоо толгойд одоо анхаарахаас гадна юу болж маш чанартай анхаарах чухал гэж боддог юм. Малчид тулгумтай асуудал гэвэл одоо бишээрийн дороотол түүхий эдийн уналт гэ одоо сая яригдчихэл байна л да энэ бүх асуудлууд бас байгаа. Тэгээ яг малчин эмгэгтэй тулгумтай асуудал гэвэл одоо сүүл багийн дарганууд бүгд хилчлэг бол да. Энэ харилцааны дагуу хүүхдийг сургуульд оруулна гээд тэгээд ээж нь хүүхдүүдээ одоо аймаг сурахын тулд шижил төлгөө хийдэг. Тэгээд стацик тоо мэдээлэл нь худлаа гардаг. Одоо шиг үр толгоос эмгтэйгээд тэгээ үр толгоос эрэгтэйгээд төхрүүд нь дандаа ганцаараа одоо хөдөөд үлдсэн байдаг. Ийм тулгуур зөв асуудал байгаа. Хилэлцүүлгийн үеэр брендинг эрэлт урдааныг дүгнэлээ. 2 сарын хугацаатай зарласан тусралдаанд 15 нэрийн бүтээгдэхүүн тусгай шалгуурын дагуу оролцож орон нутгад танилцуулжээ. Шилдэг 5 брендийг 1-2.5 сая төгрөгөөр шагналсан байна. Мөн ус цайгур орчны шинжилгээний албанд 10 сая төгрөгийн тоног төхөөрөмж гардууллаа.